Эрдэнэдийн амнаас цаг үеийн нөхцөл байдлаар холбоотойгоор товчхон мэдээлэл өгье. За урд шөнийн одоо болсон энэ Баянзүрх дүүргийн 26 дугаар хорооны нутаг дэвсгэрээр байгаа тэр 207 дугаар байранд бол нийтээ 56 айл бүртгэлтэй. За 178 иргэн бас тэр одоо байранд оршин суудаг гэсэн ийм мэдээлэлтэй. За урд шөнийн байдлаар бол гемтэл сав судлалын үндэсний төвд 14 иргэн, за цэргийн төв эмнэлэгт 2 иргэн, Баянзүрх дүүргийн нэгдсэн эмнэлэгт 2 иргэн, их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвд 3 хүүхдэрч тусламж үйлчилгээ авсан. За гемтэл сав судлалын үндэсний төвийн салбар эмнэлэгт 14 хүн тусламж үйлчилгээ авснаас 4 хүнийх нь биеийн байдал хайцсангүй гайгүй учраас салбар амбулаторийн хяналтанд байлахаар ингээд илгээсэн. За 10 хүн хэвтэн эмчилүүлж байгааг энэ 5 нэрчим тэмчилгээний тасаг, 5 нэнгийн тасаг ингээд хэвтэн эмчилүүлж байгаа. За эрчим тэмчилгээний тасаг хэвтэн эмчилүүлж байгаа хүмүүсийн биеийн байдал бол нэлээд хүнд. За 3 4 дугаар зэргийн төлөвлөлттэй. За бүгдээрэнд нь яаралтай тусламж, эрчим тэмчилгээ, антибиотик эмчилгээ, за тэгээ судсаар шингэн нөх эмчилгээнүүдийг бол ингээд бүрэн хийгээд явж байна. За мөн сэтгцэн эрүүл мэндийн үндэсний төвөөс яг ийм одоосл болсон үед бол айсан, сандарсан, цочирдсан ийм үйлдэлүүд нэлээд их гардаг учраас сэтгцэн эрүүл мэндийн үндэсний төвөөс сэтгэл зүйн тусламж үзүүлэхээр бас баг гараад ингээд ажиллаж байгаа. За мөн нийслэлийн яралтай тусламжийн төвөөс 4 баг тэнд бэлэн байдлыг ингээд хангаад ингээд ажиллаж байна. Одоогоор бол ямар нэгэн тасарсан эмтээрэй байхгүй, хүний нөөцийн дутагдал байхгүй, эрүүл мэндийн байгууллагууд бүрэн бүрэлдэхүүнээрээ тусламж үзүүлэхэд ингээд бэлэн ажиллаж байгаа. За мөн одоо Баянзүрх дүүргийн тэр нутаг дэвсгэр дээр байрлаж байгаа тэр Купер гэж зочид буудалд 48 иргэнийг байршуулсан. Тэнд бол бас яг ингээд сэтгцэн эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлэхээр бүх эмчнэр ингээд очижсэн. Тэнд ингээд энэ үйл ажиллагаа ингээд хийгдээд явж байна. За ер нь бол одоо ийм осол гинтл гарахад эрүүл мэндийн салбар бол яг бүрэн бүрэлдэхүүнээр ажилладаг. Хүлээгдэл чиргэл байхгүй, тусламж үйлчилгээгээ бүрэн үзүүлдэг. За эм тарианы нөөцийгээ ч гэсэн бүрэн хангадаг. За шаардлагатай тохиолдолд бид нар бол бас өөртөө мэдээлэл маш богино хугацаанд солилцоод тусламж үйлчилгээнийхээ бэлэн байдлыг ингээд хангах талаар бүх эрүүл мэндийн байгууллагуудаа ингээд чиглэл өгч ин гэж ажиллаж байна. Тэгээ ер нь бол яг ийм тохиолдолд аль болохоор одоо яг тэр битүү байранд байхгүй ахыг хүн хичээх хэрэгтэй те. Урд чинь бол бас тус газарт очиж ажиллах гэж бид нар бас ингээ хичээсэн. Тэнд бол ингээд бүх иргэд нь бол бүгд ингээд гадаанаа гарчихсан. Ингээд яг нөгөө агаараа цэвэр агаараар амьсгална гэд ингээд гараад явсан байсан. Аль болохоор сандрахгүй, паниктахгүй, тэгээд биеиндээ ингээд нөгөө нэг чирэгдэл очруулахгүйгаар те ингээд их тайван байж эндээс тухайн газраас бол аль болохоор холдох тэр арга хэмжээг бол нэгдүгээр давхар хэрэгтэй. Хэрвээ ямар нэгэн тийм дотор муухаарсан, ямар нэгэн хордлогын шинж тэмдэг илэрх юм бол яаралтай шууд эрүүл мэндийн байгууллагад хандаад холбогдох тусламж үйлчилгээгээ авах ёстой. За энэ тал дээр бол бүх эрүүл мэндийн байгууллагууд бол бэлэн ажиллаа хийгээд явж байгаа. За энэ дээр бол бүхэл бүтэн одоо манай салбарын хяналтын газар гэж байгаа. За эрүүл ахуйн улсын байц агч нар гэж ажиллаж байгаа тий. За онцгой байдал тэгээд бүх энэ хот тогтчилт энэ төр бүгд нийлж хагаад энэ дээр бол тодорхой арга хэмжээнүүдийг бол авах ёстой. Хэрвээ тэнд ингээд хүлдсэн байх юм бол маш хурдан тэрнийг арилгах дарга хэмжээнүүдийг бол бас цаанаасаа нэг 4 жур метр байж байгаа штэ тий. Зааврын дагуу энийг бүх арга хэмжээнүүдийг бол авах албад харах хэмжээнүүдэд бол ингээд авнаа.